За, Амар Squad-ын энэ удаагийн дугаар ингээд эхэлж байна. Энэ удаагийн дугаарт одоо маш олон сонирхолтой бичлэгүүд орсон байх гэж бодож байна. Өмнөх дугаарыг бол манайхан үзээд бас санал сэтгэгдлээ хуваалцсан байх аа. Тэгээд манай тайз маань юм гоё улаан өнгөтэй. Тэгээд айгүй халуухан улаан халуухан болсон байгаа. Бид нар одоо хувцсаа тайлчих магадгүй. Гэхдээ үгүй ч байж магадгүй. Тэгэхээр дуустал үзээрэй манайхаа. Тэгээд энэ бичлэгнээс бүх зүйл шалтгаална. Тэгэхээр бичлэгээ үзэж эхэлцгээе. За. Яг Монголын нэг юм шүү дээ. Нөгөө тал нь болоод ийм юм тавиад яадаг чи хүүхдийн тоглоом. Гэхдээ хамаагүй нэмэртэй л дээ, зөөлхөн хувьд л зөөлөн. Гэхдээ ингээд ямар хөдөлмөр ч юм дээр тавьсан байгаа. Гэхдээ ингэж элдрэхээр юм хийхээ л болчмоор байхгүй юм уу? Юм хийсэн нэртэй. Шороон дээр зүгээр аваачиж тавьсан. Оо, тэгсэн чинь одоо найз залуу тусалж эхэлж шít. Яг зэрэгэлж шít. True, true, true. А. А, энийг би үзсэн, нөгөө цагаан арьсны хүмүүс аймшиг кино дээр тэгсэн байсан. Зүгээр гэхдээ кино л юм даа нэр. Өөрөө хагаад. Цагаан арьстай хүмүүс ээ. Тий. Заавал арьс хамаагүй бах уу. Ер нь л их хөвчлэн. Ер нь л аймшиг кино нэг иймэрхүү шүү. Заавал нэгнээсээ салж малаалаа. Яагаад гэдэг. Тэгээд хоёр чи яаж л аймшиг ингээд аймар дуртай гэсэн тий. Нөгөөдөх нь зүгээр ингээл гүд нэг хүчлээл зоочихгүй ингээл яваал энэ тий. Голоо нар хоол мол хийх гээд байгаа юм. Гэтэ тэгдэхдээ аймшиг кино дээр яг саяных шиг ер нь байдаг ш дандаа. Энэ viral болж байгаа бичлэг шүү дээ. Аа. Мөн үү? Энэ юу болчих вэ? Hi, this is Peach. Энэ бичлэг нэтээр аймар явж байна шүү дээ. Энэ тэнд Энэ хэн? Манай дүү. Төрсөн дүү? Эгчийн хүүхэд. А, эгчийн хүүхэд. Тийм. Яагаад тэр нь энэ үйлдэл болж байгаа? Тэ. Мэдэхгүй, зүгээр бид нар хамт хэвтчихсэн. Тэгсэн чинь л за бичлэг хийгээд тэгсэн чинь харж ирсэн аа. Hi, this is гэдэг үргэлжлэл нь бол байдаг. Үргэлжлэл нь бол тэрээр намайг гэж хэлсэн байдаг юм. Тэгсэн. Энэ хэдэн хүүхэд юм? 4 5. Хөөрхий үгээ мэдж байгаа болов уу? Мэдэхгүй. Үгийнх утгаа бол мэдэхгүй л байгаа шүү дээ. Манай хамгийн анх 3 настай байлуу англи хараалаас сурсан fato fuck. Fato fuck гэж байна. Ее. Харин модны доор ингэж зогсож болдог гэж хэлээ. Бороо мор орж байхад шууд аянга цагчдаг. Аа? Аянга юм уу? Аянга одоо хараач тий. Яа, Энэ чи юм уу? Сүүлд нь ингээд зогсож байгаад юм налцсан байж байгаа тэгээ унжлаа. Хүүе, тэр бороо мороо орж байхад модны доор армаачиглаад кино зураг аваад идэх болимоор юм шүү. Тэгээд бороо мороо орж байхад хуцаараа яад Тэгээ яг яа мод руу тэгж байгаа юм бэ? Ус ч өөрөө тог дамжуулдаг л да. Аянгаар нь хаана л хаана бодог үстэй ер нь тий. Тэгээ заавал тэр дөрвөн зогсож байгаа модон дээр буудаг нь яг ямар. Тэнд чинь яг камер бичиж таарч мараад бас. Үгүй, энэ хяналтын камер юм шүү. Айгүй хямдах шүү дээ. Дэлхийн хамгийн аяга Моднууд номонд байт юм л шүү. 7 удаа аянган цохиулж исэн ингээд тэр бүр аймар азтай юм шиг, азтай юм шиг. Тэрний сорвин байдаг шүү дээ. Тий, аймар тэр одоо энэ аянган цохиулсан сорвичийн юм нэг аймар заваан, би нэг тийм хэлбэрт дургүй нэг юм ингэсэн нэг юм яг муухай. Гэтэ энэ аянхыг чинь нөгөө Зевс гээд бурхан захиж байгаа үстэй тий. А, нөгөө ингэ шиддэг. Тий. Захиалга өгөөд аа. Ма Дота дээр. Нэг харж байсан. Хүү. Жи надаас илүү бүжиглэдэг тотойх чинь вэ? Хүзүү мултарлаа. Харин энэ бүр кайф байгаад байгаа юм шүү. Аа, хөөхөн новшийтэй гүзээр ичгийсэн. Энэ бүр зөв хөгжмийн хинлээр амьдраас орсон. Эднийхээ гэдсэн дээр зогсож шээ. Тийм үү? Тийм бэ. Яа, энэ сэрүүлэгнүүд одоо энэ Аймар дургүй. Яа. Та нар бүгдээр яг энэ дээр сэрүүлэгний хаяа тавьсан. Би аймар сэжигнэ, бүр сэжигнэ. iPhone цаанаасаа байдаг байхгүй. Тэгээд ийм Энэ бүр травматай болцсон байж бүр. Аа, зүгээр төрцөн юм биш үү? Түн зүгээр аял өг. Ямар ч хамаагүй ая тавьчих. Аймар сонсголтой. Аюу. Аюу. Сочж юм. Every day. Чаас согтууч гэсэндээ бас маск зүүх сэтгэл байна байна. Яаж зөхчөөл болохгүй юм шүү. Нөгөө чихээ санчаас энэ ой санамжаа алдсан юм ааш. Согтсон ч юм болов. Ийм юм бичлэг хийгээд л зогсож идэг бас. Та нар ингэтэл согтчихсон уу? Согтсон согтсон. Тэрийг яг санах уу гол. Санахгүй шүү. Бра тий санах уу? Би Эрэгтэй хүн ч бас тэ мужик. Аа. Би нэг хоёр олон удаа яг бүр өстой нок ингээл тасарч исэн. Тэр үед даазаач маск нээх өргөн хэрэглээтэй хэрэглээгүй байсан. Тэгэхээр гоё гэж. Тэгээд хаана унтсан? Үгүй, тэгээ би ер нь яг эхнийх дээрээ яг их сургуулийн хүүхэд байсан. Тэгээ давхар ажиллаа хийдэг байсан. Тэгээд нэг шилдэг болсон, шагнуулсан. Тэгээ яхад хүүхдийн чинь баярлал уугаал тэгэл нок. А хоёр дахь нь болонгуут бас л нэг найз нөхдөдтэй жоо ноксон. Тэгээд тэрнээс хойш болонгуут ер нь бол дэмий юм байна гэд нокрохтлоо болол Уухай байсан. Угаасаа биш юм байна гэдэг ойлгосон. Тэгвэл нилээ нокортлоо сархад хүртдэг байсан гэсэн юм уу? Би их сургуульд байхдаа бол хангалттай уудаг байсан шүү дээ. Нээрээ. Хангалттай уудаг байсан. Үгүй, ер нь бол нээрээ их сургууль монгол их авсан юм шүү их сургуультай. Их сургууль тэгэл яг их ажлын эд үдээр хүмүүстэй сайхан уугаад изээ дархины юу бол үзчих хэрэгтэй байхгүй юу? Хоройг бол гаргах хэрэгтэй шүү дээ. Гэр бүл зохиочоод дархины араас яваад тэгээд дархин толгоогоо мэдүүлдэг хүмүүс зөндөө л байдаг шүү. Тийм. Тэрний оронд яг гэр бүл зохиосоос өмнө хангалттай сайхан шоудаад, хангалттай сайхан хүмүүстэй танилцаад ингээд үзчихэл тэр би одоо тэр өнгөрсөн зүйлээс харамсдаггүй. Хэлээгээ ч гэсэн би нэг хүн харамсчихаар пентхаус дээр гардаг шиг ч юм хийгээгүй. А яа дараа нэг туршлага байхгүй тий ер нь бол хүнийг таньж байгаа ер нь. Тийм, тэгээд хор гарна гэж байдаг шүү тий. Хүү, Монгол биш үстэй. Биш. Үу машин явах. Ее! Их дальчсан юм аа. Ингэж ийсэн үү гэж. Буугаал юм да. Маа нэг найз миний хөлөн дээр дайраа явж байсан шүү дээ. Буугааг байхад нөгөө хөдлөөд. Дайрсан. Тийм, хөлөн дээр яг ингээд буугаад нэг хөлөө тавьчаад ингээл эргээл нөгөө л авах гэсэн чинь нөгөө бууцан гэж одоо шууд хөдөлсөн чинь миний яг энэ баруун хөлний дээгүүр явчихсан. Зүгээр үү? Мэдэхгүй, гэхдээ тэр ерөөсөө өвдөөчгүй, хөл мөл хугараачгүй, яасан масан зүг зүг. Тэр гэхдээ нөгөө доороо элстэй байсан болохоор доош шигдсэн байх л гэж үзсэн шүү дээ. Хинэ. Мохоо нэр хэлэх гээд байгаа байхгүй. Хинэ ш. Гэж байгаа хоо өөрөө үзээ. Йоо. Хавчсан уу гэж. Ингээ хавчих боломжтой юу? Аа, мэдэхгүй. Боломжтой. Мэдэхгүй. Тэгээ энэ хоорондын одоо ингээд юу гэдгийг цавины булчин гэж бол байгаа л да. Тэгээ сая бол цавиар авчихсан л дээ. Харин энд өөр юм ал. Нэг өөр юм аа. Энийг бол би мэдэхгүй. Савх шиг л авчлаа. Яа. Оо за. Ее, камер. За. Яа, за за. Энэ юм байна да. Биш дээ энэ муйтай. Оо, усаа татсан чи дээрээс. Та нар ингээд яг ийм одоо юмнаа ингээд ямар нэгэн байдлаар юм тийм харамсалтай юм хамаа унгаагаад авч чадаагүй тийм байдгүй. Байхгүй, авдаг. Заавал авдаг. Авдаг, ажиллаагүй тохиолдол. Хамгийн аймар газар унаад тэрийг авсан уу? Авсан. Хаана? Сургуулийн нойлд. Йоо. Аяа. Аяа. За нэр үнэндээ. Тэгжиж бөмбөгөндөө өрч. Е. Yes. Энэ дээр одоо газар болгон руу орохоор шууд утсаа гаргаал и баримт руу ордог болсон байна шүү дээ би л. И баримталсад яг энэ одоо QR уншуулаад ингээд байгааг танд яг юу гэж бодож байна? Тэгэл байршлуудад л тогтоогоол дараа ямар нэгэн тэр газарт нь нөгөө нэг ковид дэлхэрсэн ч юм уу илэрсэн бол тэгэл. Тэгсэр нэ одоо нөгөө өдөрт 100 гараал илрээд штэ. 100 гарч илэрж гин. Тэгснээ ямар ч нөгөө хүмүүсүүдийнхаа нөгөө зарим юуг нь олж чадахгүй байна гэдэг байгаа штэ. Шал утгагүй л юм хийгээд байгаа надаа энэ. Тэгэхээр та хэдийн ойр орчны үе ер нь бол корона дуссан уу? Туссан уу? 3 4. Ямар танилын юм уу юу? Танил а найз уу? А тусаад одоо бүр тусгаарлалтанд байгаа юм. Тий. Яг тэгтээ нэг ийм зүүнээс айдаг найзууд байдаг те. Хараад үхчих гээд Тэр чинь би. Тэгтээ би аймар зориг гаргасан энэ вакцин дээр гэж. Халдсан ч юм те нэг бомбо бомбо гэдэг нэг бархуу. Ээ. Та яаж ингэж та чи алийг нийлүүлээ? Би AstraZeneca. Today, a friend of mine died. It was a Rain Man, right? And his name was Joe Cush. Найз нь нас барсан гэсэн үү? He got killed. Тэгээд хэзээ үлээ одоо нэг хаана нэлээ гэж. Чи яг нэг юм ярихаараа л яг хаана хэзээ хэн ярьсныг мэдэхгүй хэзээ. Тэгээ нэг толгоонд байгаад байхгүй нэг хүн нөө машинаараа мөнгө цацаж мацаад тэгсэн чинь бас багаан хил. Хэзээ саяхан юм уу? Ойрын 1 2 жил юм. Мааван жилийн өмнө 5 6 7 8. Үгүй чи тэр Хэр их мөнгө цацаж чадсан гол нь. Нэг 10 7 20 хэдэн сая ч. Хөөх. 20 мянган дээр. Тэр тэгэхдээ нэлээд ганцаар авч чадаагүй нэ те. Зарим мэдэхгүй болохоор. What the fuck? Oh. Tanghaling tapat, sobrang bagal pa ng wifi, palamig ka muna. Bubble tea шүү дээ. Kahit saan ka pumunta. Яа, за, ер нь бол bubble tea уухааргүй л болчихлоо. Окей. Бас л органик consumption. Яа. Цэвэр Органик. За ингээд одоо энэ хаанаас гэлээ? Relax. Юу гэж унших юм? Relax. Relax. А relax гэдэг зүгээр энэ дундах э нь бол аваад хаясчихсан юм байна тийм үү? Тийм байна. Тэгвэл бас их гоё. Relax. Гоё загварлаг юм байна. Relax гээд энэ нь болохоор А дахиад бас бэлэг те. Байн юм бэлэгтэй Одоо яг шүү дээ. албан ёсны эрхтэйгээр тэгээд бүх мэргэжлийн албан ялтаар бүгдийг ингээ шалгуулад тэгээд юм орж ирсэн vape-ний брэнд юм байна. Тэгээд нөгөө өөр өөр vape-нүүд чинь болохоор одоо нэг сороод хэдэн соролттой ч гэдэг лээ. Энэ болохоор дотроо юм гурван подтой юм байна. Тэгээ нөгөө амтыг нь сольдог гэсэн үг. Тэгээд энэ болохоор одоо их бие юм уу да. Тэгээд под сольдог юм байна. Оо USB-тэй юм байна. Хэвээ гоё юм байна. Никотин янз янз юм биш үү? 3 5 Никотин. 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 Наа наа чи ямар гоё наа чи миний Чимээ Өөр хоёулаа солих боломж Би сайн юм шүү. Утаа биш уур. Тэгээд ямар нэгэн байдлаар юу байхгүй. Уур муур. Аа сөрөг нөлөө бол байхгүй, хүний бие сөрөг нөлөө байхгүй. Тэгээд одоо нөгөө нэг Facebook-ийн энэ сошиалар аюух яагаад байгаа шүү дээ. Vape ингээд уушгийг ингээ хавдар үүсгэдэг да. Тэр нь болохоор Харин тэгэл ямар ч тийм дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас юу баталсан баталж нотлохоо гаргасан тийм судалгаа юм уусаа байхгүй юм билээ. Тэгэхээр зүгээр амд амжсан тийм одоо юу гэдгийг сөрөг хандлага юм уу да тийм байгаад байгаа юм билээ шүү гэдгийг одоо үзэгчиддээ хэлье. Аа ямар гоё. Энэ ямар гоё. Дотроо бүр Одоо эднийг болохоор яг албан ёсны дистрибьютор болоод тэгээд албан ёсоор ямар ч одоо нэмэгдэл мөнгө төгрөг одоо юу гэдэг ашиг харахгүйгээр яг оруулж ирсэн үндсэн үнээрээ зарагдаж байгаа юм билээ. Тэр нь болохоор 75 мянга юм билээ. Энэ чинь бүх төрлийн сүлжээ дэлгүүрүүдээр зарагдаж байгаа. Онлайнаар захиалаад хүргэлттэй байгаа юм бэлээ шүү. Тэгээ 75 мянга гэж байгаа юм бэлээ. Шүү. Манайхаа вейп хэрэглэдэг залуучууд. Hobby Zone-оос нь авал хямдхан яг чанартай яг юуг нь авах нь шүү дээ, тэ. Тийм ээ, дистрибьюторээс нь аваарай. Арай илүү чанартай, тэгээ баталгаатай шүү. Утасных юм шиг байна. За, тэгээ релаксын хондод баярлалаа. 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 За, энэ өдрийн squad маань энд хүрээд өндөрлөж байна. За, тэгээ бид нарт ийм гоё бэлэг өгсөн релаксынхандаа маш их баярлалаа. Тэгээд та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Баяртай.